Монголын үндэсний эрхчлөлийн удирдагч 8 дугаар Богдож явзан там хутгийн Төмөн Өлзийгийнсний 150 жилийн ойд зориул. Монголын сүүлчийн эзэн хааны тухай амьдрал ба домог радио цовөр нэвтрүүлэг. Энэхүү нэвтрүүлгийг Монгол улсын төрийн шагналт Түүхийн шинжил ухааны доктор Оохнам Батсайхны Монголын сүүлчийн эзэн хаан 8 дугаар Богдож явзан там хутагт амьдрал ба домог судалгааны зохиолыг үндэслэн бүтээлээ. Монголын сүүлчийн эзэн хаан 8 дугаар Богдож явзан там амьдрал ба домог. Оны үндэсний хувьсгалын өмнөх үе буюу халахын хүрээний газрын бүгд тэргийг төр ерөнхийлэн захиран шийдэх газрын үйл ажиллагаа. 2 дугаар хэсэг. Монгол улс Оросд нууцаар айлчлал хийж байгаа төлөөлөгчдийн бүрэлдэхүүнээс үзэх юм бол төлөөлөгчд бүгд боловсралтай хүмүүс болохыг харж болохоос гадна тэд Оросын талыг баримталдаг. Монголын тусгаар дотнолын төлөө тэмцлийг дэмжигчд болох нь тодорхой харагдаж байна. Хойд бол хайсан гүнгүүд. Бөөр одоо энэ 20 дугаар зууны эхний дунд 1960 оны дунд үед орж ирээд харьбийн хүрээ хаахтын замаар одоо бүр дахин дахин одоо удаа дараа явж одоо ингээд тусгаар тогтнолгчны хэрэгтэй энэ цаг мөчид ямар одоо өрнүүлэх хэрэгтэй гэдгийг за Богд гэгэний одоо гол зөвлөх зоригшуулагч нь байсан гэдгийг ч юм уу. За даалан цэрин чимтэн одоо ямар босролтой ямар ямар хүм гэдгийг хэлж байгаа юм тий. Чам хамт орж ин хийин гэдэг энэ зүйл бүр АБ-г тодорхойлж өгсөн байгаа орсууд. Үг тодорхойлтод байгаа хятадын гэсэн үгүүд үг ихтэй тийм байсан тул хэвээр нь оруулсан болно. Албый ёсоор бол манж улсын химээн бичигдэх учиртай боловч энэ үеийн Оросын ихэнх баримт бичгүүдэд хятад химээн бичигдсэн байлаа. Монголын төлөөлөгчд Оросын гадаад хэргийн яамд болсон анхны уулзалтаараа ирсэн зорилгоон хэлж, авчирсан захиас хэлтэн өгсөн тул хариу хүлээж байлаа. Тун удалгүй Оросын засгийн газраас Монголын төлөөлөгчдөд дараах хариу өгчээ. Үүнд хариултын ихэнд монголчуудын бэлтгэл хангалттай бус байгааг хэлээд үүний улмаас та бүхний бодож сансан хятадаас салах гэсэн зүйлс одоо цагта хэрэгжихгүй байж болох талтайг тэмдэглэсэн байна. Гэвч хил залгаа халахын тайван байдал аятай байхыг Орос улс үнэхээр хүсэж байна. Иймээс түүний өөртөө бийдан орших, дотоод байдлыг хангах, Монголын засаг захиргаа, цэргийн салбарт хятадуудыг нэвтэрч оруулахгүй байхад нь бид дэмжлэг үзүүлнэ. Бээжин дэх Оросын элчин, Орос ирсэн Монголын төлөөлөгчд болон тэднийг илгээсэн хүмүүсийг хятадуудын өшөө авалтаас хамгаалах талаар хятадын засгийн газарт мэдэгдэн зохих арга хэмжээ авахуулах болно. Хүрээн дэх консулын газрын цэргийн хамгаалалт 200 таар болоод пулемотоор бэхжиж байгаа хэмээн мэдэгдэжээ. Үндсэндээ Оросууд бол тусламж өгнө гэдэг юм бол илэрхийлсэн. За тэгтээ бол одоо шууд ингээд зэрэг зүсгэхөөс гадна бол хүрээнд байгаа Оросын консулын цэргийн хамтоог нэмэгдүүлэх тодорхой хэмжээгээр тусна гэдэг яаж байгаа. Тэгтээ олон улсын одоо эрхцэн үднэс гэдэг юм уу олон улсын үднэн дээр бол шууд за одоо нэг тусгаар тогтнолын хүй хаяа гэдэг ингээд хөдөлж болдгоо байна л да. Тэгээ олон улсын дунд нэр хүндээ алдах за тэгээл мэдээж Япон одоо гадны татны олон улсын харилцааны үднэс бол бас тийм алхмуудыг бол бас ил талдаар явуулж ирсэн байна. Монгол улсын төрийн шагналт бүтээл амьдрал ба домог. Монголын төлөөлөгчд уг хариуг аваад мэдээж үүнээс илүү хариу хүлээж байсан тул Оросын албаны хүмүүстэй дахин хандаж Санкт-Петербург хотно байхдаа 2 удаа бидний биеэс Жавзан дам блам халахын 4 хан нарын зарлагаар ирсэн хэргийн учрыг товчлон мэдүүлэх нь гэсэн загтыг бичиж өгсөн байна. Уг хоёр загтэл ихээрэн
байгаа бөгөөд харин хүрээнээс авчирсан богд болон халахын дөрвөн ханы загтал орс хил дээр хадгалагдаж байна. Монголын төлөөлөгчдийн бичсэн эхний загталд хүрээний газар цэрэг нэмэгдүүлнэ үү? Буу зэвсгийн тусламж үзүүлнэ үү? Бус зүйлийг дараа зөвлөж тогтоомоор байна химээсэнд үнэхээр сүсэлж баярлаж байна гэд цагаан хаанлуугаа бараалхуулж лавтай хариу өгчээ. Хүрээний газар нэн жилгээх цэргийг нэн даруй гаргаж туслан дэмж хийг хүссэн байна. Харин удаах цагтлд нь биднийг манжин ирэх баригчд ирж хайж байгаа талаар дурдаад Сандо Танши Ли хоёр сайдыг даруй тушаалаас нь буулгаад Орос манж хоёр улс манай Монголын хэргийг хилэлцэн хариу гартал Монгол амбангаар хамаарвал бас Монголд завшаан болох болно химээжээ. Энэ үеэр хүрээнд сууж байсан манж амбан сайд Санду Хандаван нарыг баримтлах үүрэг өгөөд баривчилсан хүнд шанхарамж амлан улмаар богдын ордныг цэргээр бүслүүлж тийш Оросын консулоос хүн оруулахгүй байх үүрэг өгчээ. Бас Монгол ноёдыг Оросын консулынхантай уулзахыг хоригдсан байна. Энэ зуур Оросд очисон Монголын төлөөлөгчд гар хөмхөн суусангүй нилээд хэдэн уулзалт зохион байгуулсан байна. Монголын төлөөлөгчдийн хүсэлтээр хайсан гүн Оросын худалдаа үйлдвэрийн сайдтай 1911 оны 8-р сарын 12-нд уулзжээ. Худалдаа үйлдвэрийн яамн Монгол руу удаа дараа Москвагийн болон Томскийн экспедицүүдийг илгээж байсан тул яамны зарим хүмүүстэй хайсан гүн өмнө нь танилцсан байжээ. Үүний зэрэгцээ 8-р сарын 12-нд Монголын төлөөлөгчд Оросын гадаад хэргийн яамнд дахин уулзалт хийж өөрсдийн бичсэн загтлаа гардуулсан байна. Мөн 8-р сарын 12-нд нэгэн сонирхолтой уулзалт болсон нь Петербургт урд өдөр нэрсэн Хам Бавган Доржиевтай хийсэн уулзалт байжээ. Орон 21 цагаас 24 цаг хүртэл Монголын төлөөлөгчд хамттай халуун ярэ өрнүүлснэг уг уулзалтад тэдний хүсэлтээр оролцсон Ахмад Макушек рапортонда тэмдэглэж үлдээжээ. Макушекийн тэмдэглэснээр энэ уулзалтын үеэр ирээдүйн Монголын хаан тулс ямар хэлбэртэ байх талаар Монголын төлөөлөгчд тодорхой ойлголттой болсон байна. Богд гэгээний удирдлага доор нэгдэх Монгол нь улсын доторх улс байж Оростой харилцах тухайд одоогийн бухаар шиг адил орших учиртай химээн бичсэн байна. Мөн өдөр Монголын төлөөлөгчд Хатомскийн ноёнтой бас уулзжээ. 1911 оны 8-р сарын 16-ны өдрийн 17 цагаас 18 цаг 15 минутын хооронд Монголын төлөөлөгчдийг Орос улсын сангийн сайд хүлээн авчээ. Эдгээр уулзалтын үеэр Монголын нөхцөл байдлыг дэлгэрэнгүй танилцуулж, Монголын бие даасан байдлыг хамгаалах, манж улсаас тусгаарлахад Оросын тусламж дэмжлэг чухал байгааг хэлж ярьсан байна. Монголын төлөөлөгчд Оросын нийслэл хүрч Оросын гадаад хэргийн яамны төлөөлөгчдтэй уулзсанаас 2 хоногийн дараа 8-р сарын 3-нд Монголын асуудлаар Оросын сайд нарын зөвлөлийн тусгай зөвлөгөөн болж тус хуралдаанаас Монголын талаар баримтлах Оросын чиг шумыг тодорхойлж анхны арга хэмжээ авсан байна. Тухайлбал 1911 оны 9-р сарын 3-ны өдөр Хүрээнд сууга Оросын консул Лавдовскийн илгээсэн нууц загалгаанд. Хоёрны орой хүрээнд 200 казак зэрэг, 4 офицер, 2 пулеметтой ирлээ химээн мэдэгдсэн нь хүрээндх Оросын консулын хамгаалалт тодорхой хэмжээгээр хүчээ нэмэгдүүлснийг илтгэнэ.
Оросын нийслэл Санкт-Петербург хотноо очисон Монголын төлөөлөгчдийн талаар Финляндийн судлаач Армастед өөрийн дурдталдаа нэгэн сонирхолтой зүйл тэмдэглэсэн байна. Түүнд өгүүлснээр Петербургийн Невскин гудамжнаа байх зочид буудалдаа түүнийг яаралтай ирж тусалдан уу хэмээн хайсан гүн бичжээ. Оросод очисон хойно бичиг гачгүй явж гинэ гэж цагдаагийнхан бас манайханд баривчлаад. Тэгээд энэ таних тэмдэггүй явж гинэ гэж цагдаагийнхан баривчлсан чинь Арамстедэд хэл дуулгаад тэр Оросод байсан шүүн. Тэгээд нөгөө хүн ирж аваад энэ хүмүүс бол одоо Монголоос ирсэн тусгай зоригтой яваа юм уусуудаа гэсэн чинь таних тэмдэггүй байсан да одоо ингэлээч гэсэн байдаг л. Учир нь хандад орж даалам цэрин чимэд хайсан гүн гуруулангийн цагдаагийн даргаас цагдаагийн газар байцаалтад очихыг мэдгдсэн явдал байлаа. Иймээс уг захаг аваад Армастед сургуулаасаа хэдэн өдрийн чөлөө аван очиж цагдаагийн даргад учирлан Монголын төлөөлөгчд бол жирийн иргэд биш ван гүн цолтой хүрээний 20 мянган лам нарын удирдахч хүмүүс болохыг хэлжээ. Цагдаагийн дарга энэ гурван хүнд ямар ч биеийн байцаалт байхгүй хаанаас яваа нь мэддэхгүй учраас ийм байдалд хүрснийг хэлсэн байна. Рамстед эдгээр хүмүүс бол Ар Монголоос нууцаар гарч ирсэн тодорхой зоригтой яваа гэж тайлбарлаж хэлснээр эцэст нь ойлголцолд хүрч цагдаагийн дарга цэргийн яамд мэддэгээр гарч Монгол ноёд бурайд хэлмэрчийг хоньны маханд явуулж чануулан зочид буудлын өрөөний голд тавганд тавьж идэж уун хүүрнэлтлээ химэн бичсэн байна. Армастед монголчууд Оросын цэргийн яамнаас 20 мянган винтов, пулемет, их буу зэргийг гуйхаар ирсэн гэж нэмж бичсэн байна. Хэдийгээр хандд орж тэргүүдээ төлөөлөгчдийг эрхүүгээс Орос цэргийн хүн дагалдаж явсан хэдий ч монголчуудаас баримт бичиг шаардаж цагдаагийн газар ирэхийг мэдгдсэн байж болох ийм нэгэн явдал гарсан байж болзошгүй юм аа. Баримт бичгээс үзэх юм бол Монголын төлөөлөгчд 1911 оны 9-р сарын эхээр нутаг утсан бололтой байна. Харин даалам цэрин чимэд хайсан гүн нар буцах замдаа Москвад түр саадсан билээ. Төлөөлөгчдөөс хамгийн түрүүнд Монголыг зорьсон ханд дорж Чингван 1911 оны 9-р сарын 9-нд Хяхтад ирээд Манж амбан түүнийг баривчлуулахаар арга хэмжээ авсан тул одоохондоо Монголд очих нь аюултай байна гэсэн цахилгаан утсыг эрхүүгийн генерал губернаторт илгээсэн байна. Хандад орж Манж амбангийн хүмүүсийн мөрдөлтөөс нуугдан Хяхт болон Монголын хил орчмоор нилээд хугацаанд бүгжээ. Иймхүү буцаж ирэхдээ Орос руу явсан төлөөлөгчд нууцаар хүрээнд овн цун ирсэн байдаг. Нэвтрүүлгийн зөвлөх редактор, Монгол Улсын Төрийн Шагналт Түүхийн Шинжилх Ухааны доктор профессор Түүхч Оохнайн Батсайхан. Тэгээд юу ч болсон буцаад ингээд уун цавн ирсэн. Хил дээр чи нөгөө нэг санд амбан чин одоо цэрэг цагдаа явуулаад нөгөө хөдөө чин барьж авцруул тэдний толгойг авцарсан хүн тийч 8000 лан орог барьж авцруул өгнө гэдээ ингэсэн байсан учраас ингээд уул муулаар бүгж барьж байгаа. Тэгээд нэг уун цавн одоо андан бол нутагтаа ирсэн байгаа. За даалам цэрэг чимд төрүүлж бас нэг орс эмчийн ховс гэдэг л өмсөөд хэлээр гарч зүсээ хувиргаж байгаа. За хүрээнд орж ирээд ингээд үндсэндээ 11 оны 9 сар 10 сард ингэж уун цавнд ирсэн. Иймээс төлөөлөгчдөөс хамгийн түрүүнд хүрээнд даалам цэрин чимэд Орос цэргийн эмчийн хувц өмсөж зүсэн хувирган ирсэн байна. Түүний ирсэн тухай хүрээнд байгаа Оросын консул Лавадовский 1911 оны 10-р сарын 30-ны өдөр мэдэгдэхдээ даалам цэрин чимэд 15 өдрийн өмнө хүрээнд босож ирлээ.
тэрбээр офицер болон казакийн хамт ирсэн орс эмчийн хувц өмсөн байлаа. Хандван өөрийн хошуундаа харжээ. Гэвч тэрбээр хүрээрүү очихыг хүсэхгүй байна хэмээжээ. Котвичийн хувийн архивас үлдсэн Монголын түүхэнд холбогдох баримтүүчүүдээс үзэх юм бол Даалам Цэрэнчимэд гүн хайсан нараас нэр хамтран Котвичэд бичсэн загтал нилээд хид байхад Хандвантай хамтран бичсэн загтал ерөөсөй байхгүй байна. Мөн Котвичоос Монголын нэгэн эрх баригчад 1911 оны 9-р сарын 23-нд бичсэн загтал да. Монголын төлөөлөгчдийн хооронд гарсан зөрөлдөөний тухай өгүүлжээ. Котвич бичгтээ гадаад явдлын яам төлөөлөгчдийн хоорондох зөрөлдөөний тухай мэдэж байгаа. Түүнээс гадна энд төлөөлөгчдийн ярьснаас өөр зүйлийг хүрээндэх ноёд ярьж буй тухай мэдээ авлаа. Өг явдал энд таагүй сэтгэл төрүүлээд байна. Хүрээнээс буу зэвсгийн талаар шинээр хүсэлт ирүүлэхээс нааш өг явдал шийдвэрлэгдэхгүй байх хэмээжээ. Котвич цааш нь өгүүлэхдээ ноён болоод лаалам нар хоорондоо зөвшөлдсөж үйл ажиллагаа явуулбал дээр байгааг тэмдэглэсэн байна. Монголын элч төлөөлөгчд Петербург орж Оросын гадаад яамныхантай уулзаж тусламж хүснээ илэрхийлсний дараа хариугаан хүлээж Москвад төр саадсан байна. Үүнийг тайлбарлан Цэрэнчимэд хайснаар бичгтээ. Бидний биеэс Петербургт олны элдвэр шүмжлэхээс болгоомжлом Москва хотод ирж сайн мэдээ хайрлан илгээхийг хүлээж байгаа зэргийг Сайд Каковцев ноёнтонд мэдүүлж өхийг гуйснаас харагдана. Мөн энд гарч байгаа бас нэгэн сонин зүйл бол Даалам Цэрэнчимэд хайсан нарыг Москвад дэм буудалд буусны дараа гизэгтэй гизэггүй гурван иргэн хүн мөн буудалд бууж, тэднийг тагнаж явсан бололтой. Эдгээр гурван хүнээс бүр Челябинск хурч байж, арей хийж салсан тухай өгүүлжээ. Ингээд Орос руу ингээд явж исэн чинь хаттын одоо тагнуул туршуулч юм уу хэзэгтээ 2-3 хүн дагаад байсан гэж. Тэгээд нэг буудалд Оросын одоо тэр яг адилхан буудалд нь буудсан байсан гэж. Тэгээд энэ хүмүүс одоо яагаад яваад байгаа юм бол даа гэдээ ингээд байсан чинь галтэрэгний буудалд нөгөөдөл чарын баг галтэрэгнээс түлхэх гэж оролцсон юм уу? Тим үйл явдал гарч байгаа. Тэрийг нэг явж хамт явсан тэр орос хүндээ хэлээд замын нэг Ульяна Овскрийн нэг буудал дээр буугаад тэгж явж цогцож барьж байгаа тэр одоогийн хорвол сүүл мөшгсөн байна те тэр хүмүүсээс цогцож одоо бас алдсан. Даалам Цэрэнчимэд хайсан нар Москвагаас гарч эрх үд ирээд байх тэр үед Котвичаас тэр хоёрын нэр дээр нэгэн ач холбогдол бүхий загтал ирүүлжээ. Энэ загталд Котвич бичгтээ манай богд эзэн император танай богд гэгэн халахын дөрвөн хан зарилгаар эрсдэд хайрлсан бэлгийн зүйлийг хүрээнд суугаа консул дүшмэлд явуулж зэрэг барьсуугаа химээснийг мэдгэснээс гадна Оросын засгийн газраас халахын олон засаг буу үхийг хүссэн гаргаж өгье химээжээ. Сонсвол шинхэн зарим засаг хүрээнд суугаа консул төшмөлд ирж буу өхийг хүссэнгүй. Орос буу бидэнд тусгүй гэж хэлсэн гин. Иймээс манай гадаад жургны сайд маш сэжиглээд яаж тогтоохыг мэдэхгүй гэж нимж иччээ. Эндээс үзэх юм бол Даалам нарын Оросын засгийн газарт хандан тавьсан хүсэлтэд Оросын засгийн газар нааштай хариу өгсөн нь тодорхой байна. Үүнээс гадна энэ загталд жижиг нэмнэ гэсэн 200 морьтой цэрэг шинхэн Плимот гэдэг буу авч хүрээнд ирж суун хэмээснээс үсэх юм бол хүрээндх Оросын консулын газрын дэргэд Орос цэргийн тоог нэмэгдүүлэх замаар монголчуудад тусламж дэмжлэг болсон тухай өгүүлжээ. Харин дээр илч зарж тусламж ирчгээд араас нь буу өхийг хүсээгүй.
Орос буу бидэнд тусгүй тухай өгөөснө. Оросын засгийн газарт ойлгомжгүй байдал бий болгосныг залруулсан загтлыг Даалам Цэрин Чимэд Хүрээнэс Котвичэд 9 сарын 17-ны өдөр илгээсэн байна. Тэрхүү загтлаа Хүрээнд сайн эгэж ирсэн. Энэ тухайга мэдэгдээд цааш өгүүлэхдээ бидний биеиг Петербургт очихныг мэдмэгц Сандо Амбнаас манай богд гэгэн болон хүрээнд байсан хаад ноёдыг айлган зочоосон үг хэлж сөрдүүлсний улмаас ийхүү тэнд байгаа буу одоогор бидэнд хэрэггүй бид хамгаалах зэрэг гуйснаас буу гуйгаагүй гэж бичгэд хөрсөн нь үний юм а гэд Цэрин Чимэд миний бие ирээд Дээдийн өршөөлийг ухуулан хэлсэнд ноёд сая ухаж мэдээд их баярлан уран морж консулд очиж учрыг цагаатхан зэвсэг олохыг гуйсанд консул ёсоор болгож цахилгаан мэдээгээр уламжилсан тухай тодорхой өгүүлжээ. Харин гүн хайсан эргүүд үлдэж төр хугацаагаар цаацсан тухайга Котвичэд 1911 оны 10 дугаар сарын 12-нд илгээсэн загтлалдаан өгүүлжээ. Даалам Сэрин Чимэд Котвичэд Монголын 10 сарын шиний 9-ний өдөр бичсэн загтлалдаа. Дотоод газар цаг самун болсноо манай Монголд харин завшаан болж сайн байна. Одоо энхэн чөлөөнд Өх хүссэн ихэргийн эрхлэхийг завдан буй билээ гэд Бээжин цуг альчин сайдаас цаг болов гэж цагилгаа мэдээ ирэв. Бид манжамбан болон төшөмдийг хэрэглэхгүй явдлыг дурдан бичиг өгч хүссүгэ гэж зөвлөж байна хэмээн бичсэн байна. Эндээс үзвэл Хүрээнд босож ирсэн Даалам Сэрин Чимэд Бээжин дэх Орсын элчин сайдын лугаа холбоо тавьж тэнд болж байсан үйл явдлын талаарх мэдээллийг цаг алдалгүй авч ирсэн харагдж байна. Энэ нь Монголын үндэсний тусгаар тогтнолын төлөө тэмцэгчдийн зүгээс шийдвэртэй алхман хийх тохиромжтой цаг хугацааг наривчлан тооцоход ихээхэн чухал ач холбогдолтой байсан дамжиггүй. Мөн түнчлэн эрхүүгээс хяагтад ирээд байсан хайсан гүн 11-р сарын 24-нд Котвичэд загтал бичиж түүндээ их хэргийг төргөвчлэн үүсгэх хэрэгтэй. Яавч энэ сайн тухыг алдаж болохгүй. Гэж. Богд одоо хэдэн удаа бичиг бариулсан тухай өгүүлсэн байна. Мөн загталд хайсан гүн өгүүлэхдээ хэргийг үүсгэх нь хялбар, төгсөх нь бэрх болох тухай тэмдэглэж. Энэ хэргийг гүйцэтгэхэд одоо цагийн хэргийг боловсон мэдих эрдэм чадал бүрдсэн хүн маш цөөн учир хожмын хэргийг аль эвтэн сайнаар тогтоож чадахгүйгээс үнэхээр эмээж зовм гэж сэтгэл зовнин байгаагаа илэрхийлсэн тухайн үеийн Монголын бодит нөхцөл байдлыг харуулсан хэрэг юм. Эрхэм сонсогч та бүхэндээ Монголын сүүлчин эзэн хаан 8 дугаар богдод жавцсан дам хутагтын Төмөн Улзыг ирсний 150 жилийн өдрүүлсэн түүх тань мэдэхүйн цоврол нэвтрүүлгийн шин дугаарыг хүргэлээ. Нэвтрүүлгийн зөвлөх редактор Монгол улсын төрийн шагналт түүхийн шинжилх ухааны доктор профессор түүхч Охноын Батсайхан. Нэвтрүүлэгч Бүгд найрамдах Монгол ард улсын соёлын гавьяц үтгэлтэн Гоомарла шагналт Гончиг живийн Чулуун Бат. Нэвтрүүлэгч Монгол улсын соёлын төрүүн ажилтан Базрын Оюун Чимэг. Найруулагч редактор Монгол улсын соёлын төрүүн ажилтан Даваа Сүрэнгийн Ганг Мегмар.
нэвтрүүлгийг хамтран бүтээсэн Монгол улсын шинжлэх ухааны академийн олон улсын судлалын хүрээлэн Жавцан дам хотөгтөд зөвс тайлгуу 89.7 радио 2019 он.